За би болохоор өнгөрсөн мэтцэлт орсноо ороод одоо өнгөрсөн 3 сарын хугацаанд яг юу гэж өнгөрүүлсэн бэ гэхээр маш амжилттай би одоо рейсинг модельээр одоо дебют хийсэн байгаа. Тэгээд이 부분은 이제 눈물 고랑이라고 해서 필러나 지방이식 같은 경우는 이 부분을 개선하기가 좀 힘들고 이미 지방 재배치를 하는 걸 좀 추천을 드리고요. 그 다음에 좀 팔자 부분 좀 신경 쓰인다고 하셨는데 이 부분이 이제 좀 지방이식으로 좀 효과를 보실 것 같고 지금 얼굴 전체적으로 지방이 뭐 울퉁불퉁하거나 윤곽이 그런 쉰 편이 아니고 보완하는 식으로 한번 진행하면 좋을 것 같아서 팔자 조금이랑 이제 옆으로 조금 진행하면 좋을 것 같아요. 다른 거 궁금하시죠? 머리 채색 없어요. 네. 메타노 나 졸라야. 나 비 설렁 설다고 하였던. 자, 되게 яагаад одоо үгс болгох болсон шалтгаан нь болохоро би нөгөө нэг дасгал хийж эхлээд фитнес хэрэгжил эхлэснээс хойш нэлээд жин хасаад тэгээд тэрнээс олоод миний одоо нүрний одоо үх маань нэлээд багасаад энэ тэнгууд нөгөө нэг хүний нөгөө нүдний доотлын хэсэг ингээд нөгөө үхгүй болонгүй жоохон ингээд хөгшин ч юм шиг харагдтив байлээ. Тэгээд би энэ нүдний хаяг доотлын хэсэгт ингээд хонхоож орсон хэсэгт ингээд үх сулгуулад за мөн дээрэс нь түнтэйгээ хамт одоо арьс татах тийм утас сулгая гэж бодоод одоо манай амьдрал дээрээ зориод ирцэн цандаа махгүй ингээд байж байгаа байхгүй юу. За нанай эмхлийг сонгох болсон шалтгаан болохоор монголчууд бол айгүй хүлчилүүлдэг гэдгээрээ маш алдартай. Тэгэхэд миний эргэн тойрны хүмүүс болон миний таньдаг хүмүүс мөн дээрэс нь одоо инфлюенсер одоо олонний танил хүмүүс одоо бүгд нанай эмхлэхээр үржилүүлсэн. Тэгээ маш гоё сэтгэлтэй. Би бол эргэн тойрныхоо хүмүүсээс одоо ингээд бодит ингээд хүмүүсийн сэтгэл болон бодитоор ингээд хавлаанд орсон хүмүүсийн ингээд нэг яг үр дүнг нь харж байгаа. Тэгээд би ингээд нанай эмхлийг сонгох үйлчлүүлэх болсон. За тэгээс үлдэн эмчтэй зориулаад хэлэх үг болох юм болол. Тэгээд хөрхөн малгаа дөгөөрээ. Тэгээд маш их итгэж байгаа. Тэгээд амьсгалын дараа уулзъя. Баярлалаа. Өнөөдөр хагалгаа маань болохоор 3 цагаас ахгүй юу. Тэгээд би болохоор эмчлэг дээр одоо яг 12 цаг гээд ирсэн байна. Тэгээд одоо яг ёгасаа гараад эмчлэг рүүгээ. Тэгээд ер нь аллал ингээд маш сайн бэлтгэлээ хангаад ирсэн байгаа. Тэгээд ингээд чөлөөтэй хувцас ингээд өмссөн. Эмчлэгийн зүгээс аллал ингээд юу юу бэлтэж ирэх яах их ёстойг нь маш сайн тайлбарлаж хэлж өгсөн болохоор хөцөлөө ингээд хангаад бэлтгэлээ сайн хангаад ирсэн байгаа. Тэгээд ерөөсөө сандарсан зүйл бол ерөөсөө байхгүй байна. Тэгээд амар айгүй гоё хөрхөн болно гэж бодохоор айгүй гоё догтлчин. Тэгээд за би болохоор мэтцэлт орсноо ороод одоо өнгөрсөн 3 сарын хугацаанд яг юу гэж өнгөрүүлсэн бэ гэхээр маш амжилттай би одоо рейсинг модельээр одоо дебют хийсэн байгаа. Тэгээд энэ нь болохоор би болохоор ингээд Монголынхаа одоо төлөөлөд рейсинг модельийг одоо модельараа шалгараад тэгээд ингээд бас ингээд зурга авахулаа. Тийм идэвхтэй ер нь л сошиал одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулаад ингээд бас ажиллаа хийгээд хичээлтэй яваад ингээд ятаа өгүүлсэн байгаа. За хаалхааны дараа бол надад тийм сорив бол үлдээгүй. Ямар ч тийм сорив морив бол үлдээгүй. Мөн дээрэс нь одоо арьсанд одоо нэг утас сулгах юм болохоор зүгээр л юм зүүнний орон орчдөг болохоор тэр бол ямар ч тийм одоо сорив бол үлдэхгүй. За тэгээд нана эмхлэгийн бол үйлчлэгээний хувьд гэх юм бол би бүр үнэхээр сэтгэл хангалуун байгаа. Яагад гэвэл яг ингээд орж ирснээс хойш ингээд бүх химийг одоо тайлбарлаа. Тэгээд бүх үед одоо ингээд одоо хагалгаанд орхоос өмнө бол одоо сандаа одоо зөвлөгөө авчих хүртэл ингээд Монгол ажилтнаа бол хамт байж өгөөд одоо
Тэгээд эмчийн хувьд гэх юм бол манай эмч маань бол яг миний ингээд нүүрэнд одоо яг тохирсон мэсслийг хийж өгсөн байгаа. Тэгээд эмчтэй бас баярлаа гэж хэлий. Тэгээд манай эмч бол бас айгүй царайлаг эмч байсан. За ингээд миний бичлэгийг үзсэнд баярлаа. Тэгээд дараа дараагийн удаа бас дахиж уулзна гэж итгэж байна. Тэгээд та бүхэн маань Нана эмчлэгийн талаарх гоё гоё мэдээллүүдийг YouTube хуудас болон Facebook, Instagram pages нь одоо хүлээж авч үзээрэй. Тэгээд баяртай.